Сэл сэл. За. Оо, гурыг өгнө шүү. Hi guys, өнөөдрийнхөө vlog тавтай морил. Өнөөдөр бид та нарт нэгэн гайхалтай зүйл үзүүлэхээр ирсэн байна. Тэгэхээр бидэнтэй хамт байгаарай. За, өнөөдөр бид нар Nobel Cosmetics-ийн цоо шинэ салбар дээр ирчихсэн байна. Тэгэхээр өнөөдөр бүгдээ Nobel Cosmetics-тэй танилцах нэ. Одоо хамт байгаарай. За, Nobel Cosmetics дотор ороод ирчихсэн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн. За, Nobel Cosmetics-ийнхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл манай үзэгчдэд хүргэх юм бол. За, манай Nobel Cosmetics нь 2019 оны 8 сард үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн дэлгүүр байгаа. За, тэгээ олон улсын high end зэрэглэлийн бүтээгдэхүүнүүд болон makeup бүтээгдэхүүнүүд байгаа. Салбарын хувьд хэдэн салбартай, хаагуураа үйл ажиллагаа явуулж байгаа вэ? За, манайх одоо энэ 3 жилийн хугацаанд 3 салбартай болсон байна. За, тэгээ манай хамгийн эхний салбар бол River Garden, River Tower-ын нэг давхарт байгаа. Тэгээ Хаан уулын Mart-ын хоёр давхарт. За, тэгээ энэ гурав дахь салбар маань бол ингээд Зайсан Square-ын ард байрлаж байна. Манай одоо ингээд дөнгөж шинээр нээгдсэн цоо шинэхэн VIP салбар байна. За, Nobel Cosmetics-ийн хувьд яг одоогоор онцлог бүтээгдэхүүн ч юм уу сүүлийн үед шинээр нэмэгдсэн бүтээгдэхүүнүүд юу вэ? За, онцлог бүтээгдэхүүн гэвэл сүүлийн үед хэрэглэгчдийн дунд маань бол хамгийн алдартай болоод байгаа Amouage брендийн уснууд байна. За, парфюм уснууд маш гоё тансаг үнэртэй, одоо язгууртны хэрэглэдэг үнэртэй уснууд байсан. За, тэгээд тэр үнэртэй уснууд маань одоо сүүлийн үед best seller болж байна. За, дараачийнх нь гэх юм бол манай Bully брендийн body hand lotion, одоо гарын тос бас үнэртэй устай тийм гоё брэнд байдаг. Маш тийм өвөрмөц савлгаатай. За, тэр брэнд, энэ хоёр брэнд маань одоо сүүлийн үед аягүй best seller болон хэрэглэгчдийн дунд аягүй өндөр одоо хандалттай таашаал мэдсэн тийм бүтээгдэхүүнүүд байна. Би та нарт нэг гоё зүйл харуулъя. Тэгээ миний анхаарлыг аягүй их татлаа. За, энэ болохоор ингээд дөрвөн үнэртэй усны сет юм байна л даа. Тэгэнгүүт ингээд одоо ганцхан үнэртэй ус аваад тэрийг аягүй удаан түрхэхийн оронд дөрвөн шиг ийм өөр өөр үнэртэй усны сет авангуутаа ээжлээд эсвэл холиод түрхэж болдог юм байна. Тэгэнгүүт энийг болохоор ингээд Поко Зерогоор 6 авах юм бол нэг удаагийн төлөлтөндөө 86 мянган төгрөгөөр ийм дөрвөн үнэртэй усны сет авах боломжтой. За, тэгэхээр өөртөө хайртай, тансаг зүйлд дуртай хүн болгонд зориулж Nobel Cosmetics болон Poco Zero-оос 3 азтан шалгаруулахаар болсон байгаа. Тэгэхээр азтан шалгаруулах нөхцөл нь маш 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 энгийн. Доор харагдаж байгаа хоёр пэйжийг лайк, follow хийнэ. Тэгээ гурван найзаа mention хийнэ. Тэгээд паблик тохиргоотой бичлэгээ share хийхэд хангалттай. Тийм байна. За, тэгэхээр 200 мянган төгрөгийн азтан болоорой.